Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчуудад зориулсан шинжлэх ухааны таны мэд хүүхийг хэлээрээ хүрэхээ зорддог галуу шоу нэвтрүүлгийн маань энэ 7 хоногийн дугаар эхэлж байна. Тэгэхээр би өөрийнхөө дугаар дээр ямар мэдээ сүүлийн 7 хоног сонирхсон бэ гэхээр нейтрино гэж бөөн байдаг. За тэгэхээр тэр бөөн өөрөө айгүй чухал шинж чанартай. Физикчид болохоор нейтрино бөөн гэдгийг сүнс бөөн гэдэг багхгүй. Ghost particle гэж нэрлэдэг байдаг. Тэр нь юу гэхээр энэ бөөн бараг юутаач харилцан үйлчлэлд орохгүйгээр бүх зүйлийн нэвт гараад явцдаг бөөн гэсэн. За цорын ганц одоогор бидний мэдж байгаагаар цорын ганц харилцан үйлчлэлд ордог нь болохоор цөмийн сул харилцан үйлчлэлд ордог. Тэгэхээр тийм сул харилцан үйлчлэлд ордог учраас жишээ нь дэлхийн нэг захаас нэвтэрж байгаа нейтрино бөөн нөгөө зах хүртлээр ерөөсөө ямар нэгэн юм та мөргөлдөхгүй тий бүгдийг ингээд нэвт тэр чигтэн дайраад гараад явцдаг гэсэн. Жишээ нь 10 ширхгийн нейтрино бөөн дэлхийн хойд туулаар нэвтрээд орлоо гэж бодъё л доо хэдүүлээ. Тэнгүүд урд туйлаар нь аруулаад бүгд гараад явчихна гэсэн. Хэрвээ электрон энтер байх юм бол тэр чинь аруулаа байтугай нэг электрон ч гарч ирж чадахгүй шүү дээ. Замдаа ямар нэгэн цахилгаан цэнэгтэй бөөн шингээдээд алга болчдөг. Тэгэхээр ийм цөмийн сул харилцан үйлчлэлд ордог онцгой бөөн байдаг. За яг анх бол өдгөөс бараг 90 жилийн өмнө юм уу 1930 он гэдэг чинь бараг 90 жилийн өмнө Wolfgang Pauli хамгийн анх таамагласан. За тэгвэл яасан бэ гэхээр цөмийн бета задралын үед энерги хадгалагдахгүй байгаа юм шиг юм нөхцөл байдал үүсэжсэн бохоггүй. Тэгэхээр тэр энерги хадгалагдахгүй байгаа нөхцөл байдлыг тухайн үед зарим физикч нар ялангуяа Боор тэргүүтээ физикч нар юу гэж хэлж ирсэн бэ гэхээр ерөөсөө квант физикт те атомын гүн рүү орсон юм квант ертөнцид энерги хүрт хадгалагддаг юм байна. Ийм онцгой ертөнц юм байна гэж хэлж ирсэн байна. Тийм учраас ерөөсөө юм энерги хадгалагдахгүй чигт нь хүлээгээд авчия гэж хэлсэн. Паули болохоор тэгж хүлээж авахыг хүсээгүй. Паули юу гэсэн бэ гэхээр цөмийн бета задралын үед за жишээ нь цөмийн бета задрал гэдэг нь протон, нейтрон болоод электрон нейтрино гэдэг бөөн үүсдэг. За гэтэл электрон нейтрино гэдэг бөөн нь байхгүй бол тэнцээ нэг юм 3 бөөн задрах нь л дээ. Нейтрон жишээ нь задрах юм бол протон, электрон болоод задарчлаа. Гэтэл нэг бөөн 2 бөөн болж задрахад яах вэ гэхээр тэр хоёр гараад ирсэн бөөнийхөө энерги хэмжиж болох байхгүй хэдүүлээ. Тэгэхээр сүүлд задарсан 2 бөөнийн энергийн нийлбэр нь анхны задарсан бөөнийн энергитэй тэнцүү байх ёстой шүү дээ. Энерги хадгалагддаг бол. Гэтэл ийм нөхцөл байдал үүсээгүй. Тэгэхээр Паули яасан гэхээр үгүй энэ нейтрон чинь протон, электрон биш давхар нэг юм нейтрино гэдэг бөөн рүү задарж байгаа юм байна гэж таамаглал төвшүүлсэн байна. За яг нэрийг нь бол Паули өөрөө өгөөгүй. Тэр зүгээр өөр нэг юм шинэ бөөн задрах одоо шинэ бөөн рүү тагж юм задардаг задралын сууг байна гэж хэлсэн байна. Нэгсэндөө нейтрон байжгаад задрангууд протон электрон тэгээд нейтрино болж задрах нь шүү дээ. Ийм 3 бөөн болж задрах гэж хэлсэн байна. Гэтэл яг хэдхэн жилийн дараа алдарт физикч Энрико Ферми яасан гэхээр яг энэ цөмийн бета задралын өөрийнх нь нэрээр нэрлэгдсэн Фермигийн онол гэж байдаг. За Фермигийн 4 оройтой онол гэх маягаар нэрлэдэг нарийнда. За тэр онолоор бүр тайлбарлаад тэр нь яаж юм хэрөөс яг саяны задрал за тэр задралыг өөрөөр ингэж төсөөлж болно хэдүүлээ. Протон явж хагаад электронтой мөргөлдөөд цаашаага шууд нейтрон тэгээд нейтрино за бүр одоо бол бүр нарийнда антинейтрино болоод задарчлаа гэж хэлсэн байгаа байхгүй. Нэгснэ тийм онол боловсруулсан гэсэн. Ийм онол боловсруулсныг өнөөдөр бид нар Фермигийн сул харилцан үйлчлэлийн онол гэж нэрлэдэг. Тэгээд тэр илүү гарч байгаа 4 дахь бөомийг юу гэж 3 дахь бөомийг юу гэж нэрлсэн бэ гэхээр нейтрино гэж нэрлсэн байна. Нэгснэ нейтрино гэдэг нь нейтрон гэдэг маань сармак гэсэн утгатай үг шүү дээ. Нейтрал гэсэн утгатай. Тэгэхээр нейтрино гэдэг нь юм сармакхан гэсэн утгатай үг болж байгаа байхгүй. Тийм юм сармакхан манай нейтриноос бол хамаагүй жижигхэн тэгээ ганцхан харилцан цөмийн сул харилцан үйлчлэлд л ордог ийм жижигхэн сармакхан бөөн байгаа юм байна гэж таамагласан байна. Гэтэ ийм бөөн таамаглчаад яг хэмжиж авахд бол нэлээд хэцүү байсан. Яагаад тэгэхээр энэ бөом чинь цөмийн зөвхөн сул харилцан үйлчлэлд ордог учраас детект хийхэд маш хэцүү. Гэхдээ цөмийн реакторууд дээр үүсэж байгаа. Цөмийн реакторууд дээр бол дандаа бета задралууд ч юм уу явагдаж байгаа шүү дээ. Нейтрино бол байнга үүсэж байгаа тэнцээ. Тэнд үүсэж байгаа нейтринонууд болон бета задралуудыг ажиглаад Cowan болон Reines гэдэг хүмүүс 1956 онд нейтрино гэдэг бөомийг хамгийн анх олж нээсэн маань. За үүнээс хойш бид нар нейтрино гэдэг бөөн бол жинхэнэ бөом юм байна гэдгийг олж мэдсэн байна. За ингээд цаашаа явсан нэг асуудал гарсан. Тэрний үхээр яг өнөөдрийн мэдээтэй холбоотой.
тэр үеийг хүртэл одоо тэр үеэс хойш гэсэн үг 1960-ад он, 70-ад он, за 90 он хүртэл эгэл бөмбөгийн физикийн стандарт онол гэдэг онол боловсруулагдсан. За энэ онол бол ерөөсөө өнөөдөр манай байгаль ертөнцийн дээр ажиглагдж байгаа ертөнцийн 4% буюу энгийн материал 4% бүтээдэг тийм нийт ертөнцийн энергийн 4%-ийг эзэлж идэг. Тэр 4%-ийг бий болгодог бөмбөсийн модель байгаа байхгүй. Тэрийг бид нар өнөөдөр стандарт загвар гэж нэрлэдэг. Эгэл бөмбөгийн стандарт загвар. За энэ маань өөрөө 6 төрлийн кварк, 6 төрлийн лептон, тэгээд тэдгээрийн хооронд харилцан үйлчлэлцүүдэг бозон гэдэг бөмбөсүүдээс тогтж байдаг. Тэгэхээр эдгээр бөмбөсүүд байх юм бол хэдүүлээ ертөнцид байгаа энэ галактик хүний нүд болон багажаар ажиглаж чадах буюу фотонтой харилцан үйлчлэлд орж байгаа бүх материйг бий болгох боломжтой. Тэгэхээр энэ эгэл бөмбөгийн стандарт загвар бий боллоо. За энэ стандарт загварын хамгийн чухал нэг одоо амин сүнс нь гэж хэлж болохоор нэг механизм нь юу гэхээр алдарт Хиггсийн механизм. Хиггсийн механизмаар бол Хиггс гэдэг бөм стандарт онолын масста бөмбөсөд бусад масста бүх бөмбөсөд тий тэр массын утгыг нь олгож яддаг байхгүй. Нэгсэндээ Хиггс гэдэг бөм байхгүй бол стандарт онолын бөмбөс массгүй байх ёстой. Тэгэхээр Хиггс гэдэг бөм орж ирээд нөгөө бусад бөмбөстэй харилцан үйлчлэлд орсноор тэр бөмбөсийг масста болгож идэг гэсэн. Тэр массыг өгч идэг. Тэгэхээр ингээд бид нар давхар энэ Хиггсийн механизмын ачаар стандарт онолд хэрхэн масс бий болдог механизмыг бид нар ойлгосон. Электрон яаж масстай болдгийг, мион яаж масстай болдгийг, кваркууд яаж масстай болдог, за цөмийн сул харилцан үйлчлэлийг зөөдөг W нэмэх хасах болон Z гэдэг энэ бөмбөс маань яаж хүнд масстай болж байгааг бид нар ингэж Хиггсийн механизмын ачаар ойлгодог болсон. Гэтэл Хиггс гэдэг бөм маань нөгөө стандарт онолд 3 төрлийн нейтрино байдаг. Электрон нейтрино, мион нейтрино, таун нейтрино гэдэг. Энэ 3 төрлийн нейтринотой харилцан үйлчлэлд ордог байхгүй ерөөсөө. Тэгэхээр нейтрино гэдэг бөм маань Хиггстэй харилцан үйлчлэлд ордоггүй учраас массгүй бөм. Ерөөсөө ямар ч массгүй бөм байна. За ингээд явж исэн 1988 он супер камиканда гэдэг туршилт хийгдсэн чи яасан гэхээр нейтриногийн төрлийн осцилляц гэж байдаг. Тэр нь юу гэхээр наран дээрээс нэг юм электрон нейтрино цацагдаад ирлээ шүү дээ. Гэтэл жишээ наран дээрээс хэдүүлээ 90 ширхэг электрон нейтрино цацагдлаа гэж бодъё. Гэтэл дэлхий дээр 30 ширхэг электрон нейтрино ажиглагдаад байдаг байхгүй 60 алга болчиход байдаг. За яагаад алга болж байгаа вэ? Юуроос ганцхан маягаар л тайлбарлах боломжтой. Тэр нь юу гэхээр электрон нейтрино мион нейтрино болж солигдоод, таун нейтрино болж солигдоод, буцааж мион нейтрино болоод тэгэл электрон нейтрино болоод ингээд солигдоод байгаа энэ бид нар осцилляц гэж нэрлэдэг. Ийм осцилляц хийж ижил энэ одоо нейтриногийн төрлүүд хоорондоо солигдоод энэ нарнаас ажиглагдж байгаа нейтриногийн асуудлыг шийдэх боломжтой байна. Тэгэхээр энэ 3 нейтриногийн төрөл бол хоорондоо солигддсан байна гэдгийг бид нар олж нээсэн. За энэ туршилтын нээлт бол өөрөө 2015 оны физикийн салбарын Нобелийн шагналыг авсан байгаа. За гэтэл энэ туршилт чинь яагаад Нобелийн шагналахаар юм чухал юм бэ гэдэг асуулт гарч ирнэ. Тэр нь юу вэ гэхээр хэрвээ нейтрино гэдэг бөм массгүй бөм бол тий Хиггстэй харилцан үйлчлэлд ордгоо гэсэн шүү дээ. Хиггстэй харилцан үйлчлэлд ордгоо ийм массгүй бөм юм бол нейтрино гэдэг бөм осцилляц хийх ёсгүй байхгүй. Нэгсэндээ төрлөө солихгүй гэсэн. Нөгөө электрон байж байгаа л мион болоод, мион байж байгаа л тав болоод, тав байж байгаа л мион электрон болоод ингээд хоорондоо осцилляц хийгээд төрлөө солих ямар ч боломжгүй. Массгүй бөмд хийх боломжгүй байхгүй. Гэтэл масста бөм бол тэгж бол. Масста бөм бол төрлөө солиод иж болдог. Тэгэхээр энэ туршилт өөрөө Нобелийн шагнал авсан юу харуулж байгаа юм нейтрино осцилляц гэдэг маань өөрөө нейтрино гэдэг бөм масста бөм юм байна гэдгийг харуулсан. Гэтэл стандарт онолын Хиггс механизмаар нейтрино гэдэг бөм бол масста болох ямар ч боломжгүй. Хиггстэй ерөөсөө харилцан үйлчлэлд ордгоо байхгүй. Стандарт онол үнэн зөв бол нейтрино гэдэг бөм Хиггстэй харилцан үйлчлэлд орох ёсгүй. За энэ маань өөрөө орчин үеийн хэллэгээр beyond standard модель буюу стандарт онолоос цааших одоо том дээд ирэмбий онолуудыг нээх нэг юм туршилтын хинт боллоо гэдэг туршилтын одоо нэг юм баримт боллоо. Нэгсэндээ өнөөдөр бидний стандарт онолоор бид нар нейтрино гэдэг бөмбөд масс бичиж болохгүй, электронд масс бичээд ингээ олгож болдог шиг нейтринод их боломжгүй гэсэн үг. Тэгэхээр нейтринод масс олгодог ямар нэгэн нууц бидний өнөөдөр мэдэхгүй механизм тэнцээ байна тий. Стандарт онолыг тэр механизмаар бид нар өргөдгөх хэрэгтэй гэж байгаа. Тэгж ингэж өргөдгсөний ачаар бид нар нейтриног масста болгож болно гэдэг юм beyond стандарт онолууд хүчтэй хөгжиж эхэлсэн.
ингэж хөгжиж эхэлж явахдаа ямар шин загварыг бий болгосон бэ гэхээр стереал нейтрино буюу бүр ерөөсөө зөвхөн гравитацийн харилцан үйлчлэлд ордог бусад 3 төрлийн харилцан үйлчлэлд ордгүй юм нейтрино байх боломжтой гэдэг таамаглалыг дэвшүүлсэн байна. За энэ таамаглал гэхдээ өөрөө зүгээр байж байгаа дэвшигдээгүй. Тэр нь яасан гэхээр Америкт байдаг LSND болон мини бүүни гэсэн нэртэй туршилтууд дээр аномалиуд гарч ирсэн. За аномали гэдэг нь юу вэ гэхээр нэг юм тодорхой нейтринод өөрөөсөө задаргаж байгаа хэмжилтүүдийг хийсэн чинь нэг электрон вольтын утган дээр нэг юм жижигхэн пик үүсээд байхгүй аномалиуд үүсээд байна гэсэн. Тэрийг нь хараад хүмүүс эгэл бөмбөгийн физикч нар юу гэж боддог гэхээр энэ шинэ бөмбөг байна гэдэг. За тэр бөмбөг тэгвэл ямар шинэ чанартай байх ёстой юм? Ямар харилцан үйлчлэлд орох ёстой ингээд судлаад үзсэнгүүт энэ ерөөсөө стандарт онолд байдаг 3 одоо нэг электрон, мион, 5 нейтрино биш. Энэ бол 4 дахь нейтрино буюу стереал нейтрино байх ёстой юм байна. За энэ нейтрино ингээд энэ 3 нейтринотой харилцан үйлчлэлд ороод байхгүй болж байгаа нь бид нар тийм аномал маягаар харагдаад байна гэж хэлсэн. За ингээд энэ туршилт 2000 оны үед ажиглагдсанаас хойш маш хүчтэй энэ стереал нейтриног янз янзын туршилтууд хайж эхэлсэн байна. За тэгэхээр өнөөдрийн мэдээний гол юм нь юу гэхээр энэ стереал нейтриног хайсаар байгаад бараг стереал нейтрино байхгүй байж магадгүй байна да гэдэг дүгнэлт рүү хүрсэн. Нэг гэсэндээ шинэ нээлт хийсэн биш тухайн онол маань эдийн хэмжээнд одоо бид нар exclude болсон гэж хэлдэг. Нэг гэсэнд энэ онол бол үнэн байх магадлал нь ингээд буураад байна гэсэн ийм зүйл рүү орсон тухай ярьж байгаа. Тэр нь яасан гэхээр мини бүүний туршилтыг дараа нь микро бүүний болгож өргөжүүлсэн бохоггүй. Өргөжүүлээд сая энэ 2025 оны 12 сар хүртэл ингээд маш их дата цуглуулж байгаа. Нөгөө мини бүүний дээр болсон туршилтууд дахин давтагдах ёстой шүү дээ. Тэр чинь яг л адилхан сетап гэхдээ илүү өндөр наривчлалтай илүү олон нейтриног би хэмжиж гин гэсэн. Тэгэх юм бол нөгөө нэг электрон вольт төр байсан ийм жижигхэн уулын бүх шиг аномал маань бүр юм өндөр юм шавх пик болох ёстой. Тэнгүүд бид нар тэрийг нээлт гэж хэлдэг шинэ бөөм. Гэтэл нөгөөх нь юм шавх пик болохгүй улан бүхэн ингээл жижигхэн болсоороо баг юм шулуун болцсон гэсэн. Тэр нэгсэндээ тэнцээ ямар нэгэн шинэ бөөм байхгүй юм байна. За энэ судалгаа бол Nature хэвлэгдээд за 95% итгэл зүрийн үнэлгээтэйгээр стереал нейтрино байх энэ одоо тэр өмнө мини бүүний дээр хэмжигдсэн массын утга бол стереал нейтрино байх боломжгүй гэдгийг харуулж байгаа гэсэн. Гэхдээ энэ маань өөрөө стереал нейтриног бүрэн байхгүй болгочлоо, бүрэн exclude хийчлээ гэсэн үг биш. Энэ маань тодорхой нэг электрон вольтын массын утган дээр утгатай стереал нейтрино байх боломжгүй юм байна гэдгийг бид бүрэн одоо өөрсдийнхөө параметр спесис буюу онлоосоо хасчихж байна гэсэн. Өөр массын утгатай нейтрин тэнцээ байх боломжтой. Гэхдээ илүү хөнгөн, илүү жижигхэн болоо л гэсэн. Илүү бас хэмжихэд хэцүү болж байна гэсэн. За нөгөө талд бас алдарт Катрин гэдэг туршилт байгаа. За энэ бол ерөөсөө түрүүний мини бүүн бол ямар нэгэн юм шингэн аргоныг ашиглаж нейтриног хэмждэг бол Катрин бол ерөөсөө мөргөлдөөнүүдийг харж нейтриног хэмждэг юм туршилт. За ингээд бас стереал нейтриног хайгаад за макро бүүнтэй адилхан үр дүнд хүрсэн. Ерөөсөө ямар нэгэн стереал нейтриноо байх боломжгүй байна. Нэг электрон вольтын массын утган дээр. Нэг гэсэндээ энийг өөрөөр хэлэх юм бол хэрвээ ертөнцид стереал нейтрино байдаг бол тэр нь нэг электрон вольт массын утгатай байх ёсгүй. Нэг гэсэндээ электроноос 500 сая дахин хөнгөн тийм стереал нейтрино байх боломжгүй байна гэдэг юм үр дүнгууд рүү хүрсэн байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн хамгийн чухал мэдээ бол нейтрино физик төр байлаа. Тэгэхээр яагаад энэ нейтрино физик чухал юм бэ гэхээр түрүүн нэвтрүүлгийн эхэнд хэлсэн ерөөсөө нейтрино физик бол манай стандарт онол буруу шүү. Тэ стандарт онолыг бид нар нейтринод масс бичдэг онолоор өргөдгөх ёстой гэдгийг харуулж байгаа учраас маш одоо чухал туршилтууд байдаг. За тэгээ маш олон жилийн турш Prospect, Catherine, за ирээдүйд ашиглалтанд орох Dune, одоо сайн хэмжилтээс Microboon, за Juno гэх мэт энэ том туршилтууд нейтриногийн массын утгууд болон өөр төрлийн нейтринонууд байна уу? Нейтриногийн массын одоо дараалал гэдэг юм бас бий болох хэрэгтэй байдаг. Тэр нь юу гэхээр электрон нейтрино, мион нейтрино, тав нейтрино яг аль нь хүндийн тэрийг мэдэх зорилготой. За энэ бүх мэдээллүүдийг авснаар бид нар ийм стандарт онолыг өргөдөгцөн онолуудаас бас аль нь зөв юм бэ гэдгийг олж мэднэ. Эсвэл тэр бүх онолуудад байхгүй цоошин онолыг бүтээх боломжтой болж байгаа гэсэн. Тэгэхээр энэ нейтриногийн хэмжилтүүд ийм чухал байлаа. Нөгөө талаас нэг электрон вольт массын утгатай стереал нейтрино байхгүй юм байна гэдгийг бид нар өнгөрсөн 7 хоногт мэддэг болсон байна. За баярлалаа та бүхэнд.
Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Удаагийн банкны дансага 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.